дотор чин тавих юмсан. Харж саадаг шүү амжилт. Харж саадаг шүү амжилт. Таагаад байгаа хүмүүстээ дох тусаад л шүү. What team? Оо, яа, ган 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 чин огноос онгүй нэг юм гэнг. Ууе за сайн байцгаад. Өтан чи яасан олоолаа явж байгаа юм бэ? Дөрвөлээ хараад тийш уулцчих уу? Би өөм байна. Айх вэ нөө? Э? Пи ваттуга. Монголчууд ер нь архихгүй хорвогдгож болдгол усууд юм бахтай. Аль нэг хийгээд. А тэр ууж идэх яах вэ? Намаг юу ч ярьсан инэ. За тэгээ гайс тап. Сэний түрээ та. А болж байна. Нэг л болж өгөхгүй юм да. Дахиад эхлэх үү? Ой, чадахгүй ой. Чи чаднаа. Миний бичлэгнүүдийг үз. А шахаа. Зугаа цоор. Ямаа тагнасаа. Воо. Йо, бро, I'm so cute. Юу гэдэг юм бэ? Алын шүү чамаг. Чич өгч штт. Харин тэлсэн намж үзсэн хүмүүс байна уу? Ану байна. Ноо бай. Холон байна. Зазуг байна. Тана байна. Хүслээ байна. Батбаатар байна. Э баатар байна. Юм баашээ сус цас бай. Шууд л явъя л да хараал ийд гэж. За сүүлийн удаа явлаа шүү. Мотор. His name is John C. Мана баруун дуршаал онд ш. Тэр тусмаа ингээ гүн гэхээр одоо далайн амууд дотроос хамгийн гүнзгий хамгийн том нь одоо болчлоо шүү дээ. Тэгэхээр та бүхэн маань том далайн ам багштай байгаадаа бас их баярлж явах ёстой шүү. Монголд нэр үнэхээр юм яа байна. Яд ч ил олигтой залууч байхгүй ш. Ийм ээ шүү дээ. Хэн дүү яасан? Гай. Хилэн. Нартай. Дулаахан байна. Хаа урж байгаа лээ? Драм театр. За ирл. Ух. Олон нүгрэ уруугаа хэлсэн биш чи. Өөр юу их вэ би одоо? Яасан бол? Яг онсон. Онсноо. Яг онсон. Тэгвэл би чанд хэлмээр байна. Ичээч гэчих юм. Ашаах. Энэ зүг алгаар эко зогоолаа заа. За зайлаа. Эко ара яд хуцаад тах юмс тач. Бачаа эко гэж. Энэ чи миний өвөө. Би 12-т одоо өөрийгөө 13-т гэж боддог байхдаа би яг үндэ 14-т байсан. 15-т таавалт мэдээд би 16 хүрсэн. Одоо би 22-т. Ээ хүмүүс одоо гэрлэхгүй бол болохоо байли. Би ч бас эрх хүн шүү дээ. Ээж аваа энэ захиас байна. Хаан хитээ ирнэ саутгүй. Хинтэ хитвэр сар өдөр зурлагад наган гарэг ирсэн тоол бол ямар жилтэй хүнтэй. Наач ганцхан бовтой. Хин та юу? Хот. Би чам хайртай. Яа тийм үү? Тий би нөө гадаас ойд байна гэдэг нэг үед давхлаад авахгүй юу? Баахан цангаа мөнгө гоч юм уус гаргаж давхлаад өсч өөдөс ингэ ч юм уу болчих юм шиг. Яа тийм үү? Ямар гадаа юм бэ? Ямар ногш нь болоод байна? Хөө энэ чи зүгээр кино. Амтрал бол кино. Төвөл хөрнгийг ахиад супер готор шиг дүүцэн хорон бүрийг. Төрүн чийсэн өдөр анимас их авч ирсэн үү дээ? Хичи. Сая автобусаас сууж байх та? Тэгсэн шүү дээ. Тэгсэн юм уу? Шааж аамаа. Тэнэр. Хасуусан дээр цай уух гэсэн. За хоол хийсэн мэнэ. За балиа балиа балиа. Хүмсгэн хэлсэн юм уу? Үгүй. Хүсэл салсан юм уу? Үгүй. Хамраа өндөрлөлсөн юм уу? Үгүй. Оо. Миний гүр хэлсэн юм уу? Үгүй. Гэхдээ гүр хэлсэн байгаа сте. Hey,
Excuse me, can I help you? Юу хуцаа та? Монгол хүн бэ? Хаяа! Би бүр чимэр барьжгүй хүн шүү. Наадчаа чи тэнэг гэж угаас хүн болох мэдэн шít. Мэдхгүй шít гэшээ. Залуучуудаа, монголчуудаа, та нар цахи хитэн өгүүлбэр байна. Өнөөдөр би ичиж биш, өнөөдөр авилах чилж байхад арга түм үнэ хэлгээд ичиж болохгүй. Үйлдвэрийн утаа бүргэсэн лалрын нийгэмд төрсэн би дөрвөн уулан дах нутгаа өрийн сүлжээ гэж боддог жагсагчдын дуу царгсан Сүхбаатарын талбайг шидэд дими өргөдөж байгаа төсвийг сэтгэлд багтан харахад талбайн чулуугаар усан оргилуур бариадж байгаа юм шиг андлын өргөө наадам хоёрт мөнгө урсаадж байгаа юм шиг санагдана. Хөө уучлаарай би хайртай хүнтэй. Стам би бити яриад яваад байгаа. Зөрөгтэй байд, минийг ч зөрөгтэй байд. Хайд тест арай арай. Юу ч үзчихсэн. Нэг гэрээ олоод ирсэн үү? Хаачид ирсэн юм чи? Өчтөр яасый. Яа ханагүй. Аа. Ти. Яг гоо гэрте ханагүй гэхээс илүүтэй одоо бид нар бол мэдээж одоо цаг тахлын цаг үед амьд чинь тий. Одоо цаг тахал гэдэг нь одоо халдвар хамгаалалт дэлгэмээ сайн барих хэрэгтэй тий. Цаг тахал гэдэг нь одоо халдварт өвчин юм аа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хэлсэн баг. Одоо энэ цаг тахал гэдэг зүйл нь одоо арилахгүй. Бидний үүтэ одоо дасан цогсож амжих хэрэгтэй гэдэг хэлсэн баг. Одоо тэгээд хамгийн гол шийдэх арга зам нь одоо вакцин хэрэгтэй. Одоо манай Монгол улсын хувьд бол одоо вакцин зөвлөлтөө 65% тавьж байна. Гэтэл өөр улс орнуудад одоо 50% та 60% таа ч үгүй чадахгүй зөндөө олон улс болж шүү. Чин одоо Япон зөв салбарс тий. Авса хэцүү юм бэ? А чумач ирэнгүтээ өвцгөө дахиад нэг бацуулчаач. Би ч юм биш дахиад биш нэг бацуулчаач би ч код код өгье гэдэг юм. Юугэл таз код өгчөө өгчөө бацвэж. Монгол бас эрттэй өнө амгалан цаа. Ирх хүн үү? Ирх хүн ч гоё л доо. Чи. Чи бол хамгийн мундаг дур булаам секси залуу. Наач ганцхан бовтой. Намайг явахад манай ажлын газрынхаа юрдөөс ганцхан юм хийсэн зөө. Сайн яваарэ. Ихэм үзэд гоё байгаарэ. Коронавигаас болгоомжтой яваарэ. Маска сайн зүгээрэ гараа сайн ариутгаарэ. Энэ бүхний айлын ч биш зүгээр л ямаа мартва байсан зөө. Ямаа сайн шалгаарэ ямаа мартва. They know me. They freaking know me. They love me and I love them too. Би ба пассворда мартчихад одоо буцаад гэрлүү орж байна. Өөрийнхөө төлөө хичээгээрээ, өөрийнхөө төлөө сайн хөдөлмөрөөр хөдлөм за байж байгаа. Хөдлөмөрлөө. Чим баг ятгын буруу. За байж хөдлөмөрөөр Хөдлөмөрөө. Хөдлөмөрөө. А тийм шүү. За. Хөдлөмөрөө. Та мэдгүй байдгаа ойлгочихгүй шүү. Хөдлөмөрөө. А тийм. Хөдлөмөр. Хөдлөмөрөө. Чи яра мөрл мөрл гэдэг дээр алдчихлаа. Хөдл мөрлөө. Хөдл мөрлөө. Хисэн талаас яа нваа оцгор юм те. Бэнби бог гэж хамтлагийн тэр эбог бэнби бог гэж Яаж нэ англи хэл хүлээ сайжруулач. Яг англи хэлтэй муу байна гэдэг чинь цаашдаа сурах боломж байна л гэсэн үг шүү дээ. 8-ын тоо ганцаар ингэ биччих. Засал авдггүй надаас. Oh my god. Хаан хинтээ буудалт хэм бэсэ. За, Сэлбаатар буюу манай аав байсан. Өөр Янгирма манай ээж байсан. Өөр Бишкэн хүү манай дүү байсан. Өөр та миний би төрүүлэн байж байсан. Тийм болохоор цаазаар авсан ба. Юу гэж аа? Хүн төрлөختний нэгдгийн бэлэгдсэн сая ярин нутаг яваад ирсэн чинь бүур сэтгэл хорхотчих. Дахиад нэг хоёр хонцотгоч байж гэж бодоол гэж.
энэ дуу сонсдоо. Мөнгөд сахирн салхины үзүүр даргалын удаа өнөртөж уйрхлын алмас бөмбөрхөд сайхан нээжий мээн хүүдийн гэж чансан аагта цайхан нутгийн шууд намайг явхан гэгшиг тэртий хулиг давж нисэхэд нөмөртөө буурал улс нам сүм болж намайг кал дүүрэн бэлч хадуу нэгнээн бүтгэхмэд янцхаалтахад түшгтээ аав юмээн хүүдээн гэж барьсан мор уяан дээр дүүхэлцэн нутгийн модод намайг явхан гэгшиг навж сан сэгсэрч нүцгэрхэд нуурын ус унигт дарагдаж нам гүм болж намайг намайг мордоод хөдлөхөд нутгийн минь нар ингээд явах нүү гэгшиг илчийн задруулж дагна их замын талд ороод нутгийн минь нар эцэж байна чамаа гүцгүй гэгшиг жаргаа нам гүм болж намайг үтээ.